Энэ орон нутгад ажиллаж байгаа улсуудад дээр тодорхой дэмжлэгүүд байхыг бол дэмжиж байна. Энэ бол зөв баг. Гэхдээ нэг зүйл дээр би бас жоохон гайхаад байна л да. Ам эрсдүүл гэдэг юм аа. Энэ одоо нөгөө цэрэг дайны үр гүйцэтгэж байгаа биш. Одоо тэгэл нөгөө байгалийн хүнд нөхцөлт ам эрсдүүл гэдэг юм шиг байна л да. Гэхдээ бид ч одоо хөдөөгийн малчин хүнээ байгалийн хүнд бэрхшээл дунд шуурганд ч юм уу индчгэр 36 сарын мөнгө өгдөг үедтэй. Тийм учраас бол одоо онцгойлоод амьэрсдүүл гэж ингэж үзэж байгаа нь бол нэг тийм сайн зүйл биш байха. Тийм учраас амьэрсдүүлэхгүй байх чиглэлийн арга хэмжээгийн ах тухай асуудал илүү төлөхөө байх ёстой болохоос биш. Малчтаас онцгойлоод ингэж байх нь бол харин нэг яг энэ заалтын хувьд бол би ажлын хэсгийг бас нэг эргэж хараач ээ гэж хэлэх гээд байна. Загшд үгэл дууслаа санал хурая. Энд ч нөө малаас хүнд халддаг халдвар төвчин мөрчин гэж л бодож л яаж байгаа юм байгаа шүү дээ. Олон улсын Аз зэрэглэлийн гэл анхаарал татсан юмнууд байдаг шүү дээ. За санал хурая гэж шүү дээ.